Зөвлч баасынгийн наминчмид Дархан хүний бурхан ухаан өгүүлэг 1 Олхоноодын их дархан балжрын гайх шиг барсан үчир явдал ин ачэм 1950 он Хаврын адаг сар гарч Хөрөн голын адаг хар саарга ор сатаргаар таа н хөмүл хөхөртөд хөхүняраас хүртэл өнөрн сэнгнэг цагаар баян сумын говин гэрл нэгдлийн сангийн даа нэрв пүг химих санжив түлхүрийг н гээчсэн цааж дарханд авчирчээ хээрваргийн цаажийг уул нэг юм түлхчихэд л байдгийм Монхон хонгай хлин эн цаажиг л бүр ядчихлаа. Дархан хүн бурхан ухаан тайгч. Хай бас хэцүүе. Ирэх биш эгэлгүй дархан таал нэг учрын олж дөнгөх бойдзаа гэж. Эн мэт муу цааж цуург төдий хинтэ зуурлахыг бүр төвчөж чаддгүй балжир дархан эн удаад уранхны дархан Монхонгийн нэрийг сонсоод сүн нь босч цаож ивч том жиргүйхэн эргүүлж тойруулж үзв. Байдгэл нэг цаож гагцхүү хөхээгний ам хуг хоёрн гүн төмөрн гөлиссэн хөхөлби өнгөтэй ажээ. Тэр гайхал юу хийгээ бол та хүний сдэгвгий сэддэг Айхтэр хизв хүншв одоо дан чиг теднийд хүрхэд хол алтай давх болно хэмэн пүг санжив үглээд гансны толгоёо тамхины түнхгтэй шургуулаад нухж суув. Балжир дархан хясааны шилд байсан нарийн үзүүртэй цоолтур авч хугийнхан нөхрөө шургуулж өргөснөөхнө үзүүрт хүргээд гүжснө үгсэм сугалж чихэндээ ортулсанд яг энэ пүг санживт таарсан мэд пүг хийсэн бүгдхэн чимээ сонсагдав өргсөн төгжэт яч тэмгүү бол харимха гантай нэмгэн төмөр өргөснөй доргоон жингнэж сонсагдах учиртай цаожныха өргөсгийг төгжиж хийх сгөөтө дарах энэ шаргаын гов түүнийг тойрсон дөрвөн их уулсд л байхгүй юмдаг. Энэ пүг нөхөөч өргөс төвждгийг хэрэг мэдхвэл гэх мэтийг эргцүүлв. Пүг санжив зя ячвын. Тэр чи хүнэс этгээд юм хийндэ. Гэт хэрэгт дурлан суудалд дээрэ займчин төхөв. Урал дээрх хідэн хэ, урт усн сөрвөгнөд эвгүй харагдсанд балжир дархан эгдүцсэж чаахан ярвас хийснээ Төлхүүр нь ямар шоу хев хэлбэрт байсан бол өө байдгэл нэг төлхүүр хоёр хашаатай үзүр дээрэ харин нэг сертэнттэй Тэр сертэнтд чин л учр бидэ Өргсөн түгжээтэй юм Яри твөгжэйг гарахгүйгээр цаож онгойхгүй. Хээ тэгиний үи. Хээ гүм хараач тэр дан чиг болохгүй юм а. Бич бас нэгмөө цаож онгойлгох таг хүнсэн. Хээ. Hm, Гүд өргөсөний яаж твөгждөг вэ наа. Онгойсон үед салпрынь үзэх нэ зүгэрл байдгийг салбар дээрээ юу гэж төгчэйн байх вэ? хөхэйг дотороо байгаа. хаа? айхт Urlaan зүд шүү. заяутайч та үлдээч хэд явтаа. би 2 3 хоногоос орлоо. өнөөдөө завдалгүй сууна. бүгх харма хотороо нэг хөглрүүлсэн тамхины хог үнсээ хясааныхн адгруу сэкссэрсэр босч гарч одов балжир дархан хуучин уранха дайчин беси хошув өнөө цагийнхаар бол бижилтэн монхоог дархан гэг чи тухай нэг ус удаа сонсч байсан бilé хоёр жилийн өмнө өгөөмрийн суман панз их л ууртай буужээ цагийн айсыг дагуулж төрийн сүлдэнд байдаг таван хошуу молыг давхийн давхуулж алхыг нь алхуулан байж алхийгэн, Уултай устай, үүлтэй нартай нь хамт хуй тойрволон тавайлган цагсан сайн тохой хит хутхад дарахлууж авсан юм. Зөвхөн хойнд нь л долоон лан мөнгөрсэн. Хит бэл 8-аар дарсэн усан гинжтэйгэ бол тайлیں۔ Гэвтэл тэр хутхийг нь авчраад хормоо дээр нь чулуудчихв. Хар чи энийг Миний хоёр сайхан шар бас хоёр сайхан шар алдан 100 тийм ин бологчсон баяж гэвч агсам хайстай хаanhалцжээ. Ходхойги хуйнаас нь сугалж үзвэл эриг нь халд дараад горонздоцсон мэт мөлийтэл тэгшлээд хайчсан байх юм. Хурууныхаа өндгөр хурц үзвэл горонзны ор биш харин айхвтар хурцчтий зүйлэр зорж орхисон мэт Мэлтгэн юу улсныг сум банзар яриулад соччих шиг болжээ. Өгөөмрийн адагт алхай баянад хэдэн улс цуглаж гсэн. Панзын хит хутгийг гар дамнуулн үзэж найма хилцээд сууж байх үед явуулын бололт зүс үл мэдих хижилэр орж иржээ банзууд голдуу цугласан тул царай дөрэй хувцс гандуу явул эриг төдийлэн анзаарсангүй мэд төдий дөнгрөөгд өнөөх худха гайхан шогширцхоож үн оноож хийц урыг нь бахтан байжээ шаргал голын үйзэн шагдэр овоо үн хэлж ер 8 тохирх дээр тулаад сууж байтал өнөөх явул эр тулгны адгаас өндиж Айл би нэг үзээ дөрхий гэхвээ суман панз я хоо хоорхи алс газар юм сайхан ид харж бас барьж чинь нэг үзэг гээд гар дамжуулан тулгны адаг руу явуулжээ тэгэхдээ манай алхнуудын их дарахан балжирын хийцтэй хэмэн бахтангүй өгүүлээд энэ ихэн урд хүрэн голын хүн дэй Эц нэмсэн байна. Яв ол үлэн, шэнжэгээ, эргүлч, тайрулч, хэцч, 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 ө хит тотхыг авсан авч гүлисэн хар булгаран бүрээсэн дээр тодоос тод ялгарх мал амтд уул үлийн уран сайхан хийц дээр харц нь ер тогтож ажирсан шинжгүй эргүүлж тайруулж совгнэ. Хэн нэгэн Хээцчгэ хийц шүү. Манай балжир дарахны хийцч онцгой онцгой хэдэ тулгнаас дээгүр суусан бусд нь ам амда гүвтнэлдэн хүч нэмжээ өнөөх үдэр шиг хөхэр тэдний сайрху занг айта, соглан, үл мэдсэн аятай хутгийг хойноос нь соглон эрэнд нь хурууны өндгөө хүргэж нэг үтснэ барон хөлөө үл иэлэг урагшн жийж бор эсгийг гутлын төвнөөсө жижигхэн өвхтөг цагаан тонгорог гаргаж иржээ Тэгэд түүнээ дэлгэж ирвэн нэг үлээснэ өнөх хит хутхных нь торгон өрийг дагуулн яг л мод зорж буй мэт ганцхан шувтарч архив танз тэргүүтэй хид хідэн хүн дуу алдан өндсгийж хой ух хүй болгоцур толгоны захав өвхэрсэн цагаан зоргодос өнхрэн өнгөж байла Эц ямрынмийнхэн хутх байхав гэж өнөөх үдэрн царайт бувтнад хутхийг нь буцаан барьв. Аваад үзэхүүл мөчийн өмн шагширцааж байсан хутганыхн торхон өр яг л илүүрийн шил шиг мөлийгүүд өргөн мөр гарчсан байсанд бүгдээр хэсэгтэй дууч харгаж чадсангүй явуул эриг гараад явчихс нэгч мэдлгүй алмаарц хаасан байг болжир дарах нүунийг санасаад миний хаталтиг нуулж давсан хаталттай хүн хэн хим байх вүлээ хэмэн эргэцүүлж тэр явуулх хүн хэн болохыг мэдэхэр үгээр түгээр сураг тавтал би жалтайн монхоог дарахн тэмээ хайж өгөөмөр тол тунглагаар шогшиж явсан байж таарав Ааа. Тэмд би хэмэн тэр зуурт балчир дахран дотроо нгийг санаад харин сумун панцтай нэгэнд цахоод хүртэж өрхсөн нэг шарнаас нь болж наймаа пуцаах гэж хөөхөн хэл ам зөрөөд авсан байна. Түүнэс өмнө алтан өврийн монхон гいき чин хийсэн дээс томдөг тойон нэг дөрвөн өлөн зэрэг шувтарч цэвэрлээд метрлээд эвхэд гаргадаг хэгэс цай уух зуурт арцны хожуулаар тосолчсон юм шиг гүлийн сампингийн эрх зорчдог машаан гихмит зүлсэг сонсож байсанч хүний урмэнд тоож байсангүй хүсх хаваас тэр мэтхнийг үл хөөн хийж хнээл гэж боджээ ерөнц хийж хин гэтээ ийм ажил нь Дага шанга цаалдахтаа адил энгийн мэд сэтгэгдэж жижиг дарах чуулинь л хийх ажилд тооцох бүлгөө Тин зөвлтэй зууралдна гэдэг цаг хайрын хайрын бүр ихснээс зүгэр дээлийн товч хээлж хөвцөн нь үлцээтэй гэж санаа Бүг санживгийг гэрийнх нь гаднаас мордмогц алжир дархан өнөө хөхөлбэй гүлгэр төмөр цоожийг тэсэлгүй бариад авчээ гүвче гурван хоног өнгөрсөн ч цоожийг онгойлгож эсч чадав нойргүй хоолгүй улайрн ноцолтснаас нүд нь улайж хамар нь шуухтанач хүзүү нь нуруу нь хөшч гар хуруу нь салглав эхнэр нь халаглав дөрөвдөх хорог дээр онгойлгож исч чадаад цоожиг гагнаасаар нь задлж үзэхэр халуун зун эхэлж байхад хясаага галлав ганцаараа дийлхэ байгаад тавдөх хорог дээр ичж -ич нэрлэх хэйч мартан саахалтын хархуугаар нь хамжуулж хоёр сэрхэн хөөргөөр ээлж сөгөөгүү хөөргдөн хясаага хайлуулчих шахсны эцэст тавдөх хорогто гагнуурыг нь чу юм салгач яам ийм айхтэр бэрх гагнууртай балжир дарах нь өрдөмн таарч байсэнгүй гагнуурын гадраг мэлтэгнэж тунарсан атлал салж өхгүй байла хаа байга хангайгаас хэрэг зардал болгон авчирсан хамаг хусных нь нүрсэн шавхарч мантын битүү ууранд Тот ту жигнэж гаргасан нүрсний үлдэл дуусах шахжээ. Сугных нь булчирхаа цочроод гара хөдөлгөж чадхаа байсан цаахал цалуу бушуухан зүгт таахын төс болов. Тэгээд цаожийг гагнасаар нь салгаж өргөсний төгжөөний ууцрыг нь тайлж чадсанч эргүүлээд эвлүүлээд гагнаж чадсангүй. Өнөөхөө хөхөлбгийг гөлгөр төмөр дээр Бэлжир дарахны мэдх ямар ч гагнур эсгүйв ямар ч байвэн эс халтв тэн ухнтэж байтла 10д хоногт бүг сонжив шогшоод иржээ үнэн дэг үйлсэгдэн хулх нь буусан бэлжир дарахн үннээ өчөж гурван түлхүүрээр онгойдог шин цаож үн хөлс гихгүйгээр хийж өгий гэвэ. Дэд тарахм танийг л мохордуулж уухыг бодоход тэр монхоног гих их нөхөй болтаад го мэд хүмсийн хэлцэх нь хөвчийн савдагтай хувиснаа ам алж алаг нуурын эзэнтэ амнасаа барьцаалж байж дарах цаалх сим гэдэг магадчгүй юр аёдын чөтгэр шиг бага юм гэж пүгийг толгойс ихсэрхэд зэ амаргүй цаг даа пүгминь ийм ил бич ятга лус савдаг ярьж яваад дээлэн өмөрчөв шиич амаа бөхлж яв бич санж явяа гэч сануулгах занахын завсарт хэлжээ үнэ хэрлээ тэр үед Чөтгөр шулам савдаг терен байтгай бурхын шүтэн ярсэн хүнийг шар пидалын мохор сүсэг түгэж нам засгийн бодлог эсэр гүцэж ардүмник монхруулув химэн заан чичилж даварвал аймгийн шорон даваачаад хадсан гүзээ зулгаалгуулж хар мод хөрөөдүүлж хар үсийг нь өгтэлгэж хамаг үлийг нь гүцээх энэ өхөнд байв Дархныг далдураа чухам юу хүсээд юу өгүүлээд бүг гадралсан бүг санжив олон үг хэлсэнгүй. Намраас ирж гурван түлхүүртэй шин цаожа авахар болоод сэтгэл тэнгир буцжээ. Балжр дархан хэд хоног амарч сэнхрээд нэг өглөө түнтгэр богц ганзглан хөтөлгөө мөртэй мордов. 20-р жилийн төртэй их дархан өрлөбд сонб багш нь зээ болжирмэн чамд би хамг чадах мэт хээн цааж шавхв миний чамд заасан бүхэн бол дархан хүн дархан хүн дээ зааж өвлүүлж болдог дархны бүх ил эрдэм юм үүнээс цааш хийг чадахгүй нь гэхэд цаана бас юм үлдчихжээ гэж сิจгэлсэн 발жир багш минь таны үзуулж зааснаас чанд бас ямар эрдэн байх вүлээ үнес цааш зааж сургаж болдгүй өвлүүлж болдгүй ямар эрдэн байдгв гэж асуужээ энэ асууж суухта залуу 발жирт ер сурахгүй хийгээд чадахгүй зүйл үгүй мэт санагдаж хор хонь гозолзаад Хөх инээд нь хурч байв. Байна, байл хуй ахов гэж өрлөб дархан шивнэх мэт өгүүлээд. Дархан хүнд ил урв далдн нэг ур эрдэм гэж буув. Ил урв нь нүдний ур, гарын ур, ухааны ур буюу. Чамда энэ урвын ур эрдэм Айд ална бууи. Чамлахаргүй шүү. Харин далд нэг эрдэм гэж байдаг. Түүнийг бурхан эрдэм гэлээгээд өрлөб дархан мойног хар гара салгануулан байж хавсран залбрав. Тэгээд ч хохом жинхэнэ дархан хүний эцэг эрдэмл Тэрний юм гэнэв билээ. Би түүнийг чамд зааж яагаад ч чадшихгүй. Гэлээр. Та намайг сурч дийлшгүй хэмээн бодвол эсвэл та хайл алнад нь бууй цаа. Би тэр эрдмийг бүтэн дүүрэн гартаж эс чадахв хүлээ. Дутуухс та хэрхэн заах. Чихвас заяагаар эс алдсанд бүү шун. Чамда энимин цааж үтүүлсэн хангалттай. Ойр хав хідэн хошуу хотл сум аймагта бас хідэн үйдэ чиний урд гიშгэх уртэн үгүй. Одоо болно. Болно. Хэрвээ зая чин байвас чи тэрхүү буян заяа байвас дархан хүний бурхан эрдмийг үзэх цаг ирэх вэ багшийнхны битүүлэг өгсөй бальжрийн аагруу занг хатхаад яруу болсонгүй багш минь таны бүтэн дүүрэн гартаа чадаагүй гих тэр эрдмийг хадгалсан дархан би юу би бол Хаа нуу миний мэдхээр хуучин засагт ханы тожон дарах нь байвтай түүнёс хойшхийг би дуулж сонссэнгүй олохын хавтхан хаа нэгтээд байдаг л биз өнөө их гэхэд нэгэн цагт тодор хол бизээ үнийг сонсоод бальжрын урам хугарга шиг болжээ өти хүртэл тожоон дархан гихчээс үлдсэн олигтой хийцтэй нэгч аяг үгүй олны дунд түүний тухай хоржоон та элегтээ цоо яраал үлдсэн төдий аа нөгөө ардын засаг гаддаг жил арийн хүрээнд ирсэн чийчхан төргийг анхаарч хаад тойрч тойрч үзэж үзэж дөрүн дэх нь нэг нэг өшгөлсөнөө аих хоохон тэмбэртэй бол Эний өнхөрдөг дөрвөн хар юмнаас постынь хийч хэлийн байнэ гэж шогширсан гэлтдэг үгэн мөн үү гэж асув. Хоолынхан өнгөнд басангүй айс байгааг өөрөөч анзаарчээ. Мүм. Бас баруун ламд баахан орслан жууны зам хийж өгсөн гэлтдэг. Хормолжирээд өмнө нь шархидлаасгсан гэлтдэг. Үний юм ай лэл нь үнэн дэх <.ces> гэхдээ үхтэ... баруун замд бол гурван хүний амин үнээр аргагүй шахаагаар хийж өгсөймдэг харимхай оромог төмрийг нь л хатааж мушгиж чадвал бол... винтоны замгийгч хч... хийч гэж болох байх харин чийчаан тэрэг хийнэ гэдэг хийвол тод чон дархан бол, бол... хийчихнэ бензин тосныг нь учрийг л олж чадвал бустыг нь өлөхөөн чадна харин тэр өнхөрдөг дугууных нь ирцэн л амаргүй гэдэг нь үнэн дээр шилтол жирэг хавчаар гуурсгээд зээ шилтолч гайгүй шүү хаач гэж тод дөрхөн ховдын амбын зарилгаар Онгор толгойн элсэр нүднээс нь гал бадардаг хөдлөгт нь хайрс нь шажигнаж дуугараад гэрл ойлгодог шил толн луу хийж өгсөн л юмдаг. Боротод хайрс бүхэн чиихтэж ус тусагнаад цайж нь хүрхэрдэг вайсансэн. Тэр дарахнаас үлдэж хорсон гайгүй шиг хийцтэй ганц аяг ятгад эмээлийн мөнгөн бааварч сансагдахгүй юм. Тэм ганган завха ямиг тоож хийдгүй хүн байсан юм аа. Ганган нандин юм хийж чаддгүй байсан <coughs> юм шүү. Чиний чадах ганган чамин хийц бол төгс дээд нь биш юм шүү дээ. Тэвэс багшаа. Төгс дээд чамин хийц гэж юу вэ? ай лүв эрдэм төгсрхөө эргээд энгүн болдгоо гэн чам юм гэнвэл чохм тэмээс эглээс илүү ганган чамн гэж үгүй энэ эрдмийг газар тэнгэрт жишэж цаадаг юм гэнвэлэ гэж сонсон төдий би миний чамд цааж ис чадах уучиг эн тэлбээ балжрын чихэнд эн үг октос торсонгүй хоосон хураа хөгийн инэт темит санагджээ тэгээд өнөөх тожон дархны тухай сонсч байсан элдв хөктэй ярэг эргэн санаад алны ярах нь тожон дархан гой баахан худал хөөрд хүн байсан шигэ Олон яах вэ? Охооч чадахгүй зүйл дэ сүсэлэн мөнхөрдөг. Эсвэл худал гэж цуурдаг юм. Та жоон дахран эгэл олны дунд эгэл явсан тул өөрсчгөө сэтгэж өөрсдийнхөө чадах чадал сэтгэх царааны хэрэгэл тооцож цэгнэж. Тэгэд тийнь ярьж бових хэрэг. Та бол итгэж байсан уу Балжир энэ хүртэл өрлөв багштай гүмбат итгэсээр ирсэн ажээ Харин энэ удаад өгний яра нэг л итгэмгүй өөрийг нь хуурч тохурхаад байх шиг санагдсан байна Багшинч залхасан янзтай гараараа да гөргөр гэж дохиод нүдэн анн арах шаналж Хэр цагаас хойш өрлөб дарахтай балжир уулдсангүй тэгэдэж өвн удаагүй юмдаг. Харин энэ удаад тэр нэг мод зөрүүдээс зөрүүд хуруун чинээхэн цааж өрлөб цомб багшийнх нь төгсрсэн эрдэм гих үгийг ой дурсамжнийх нь мартагдаж гээгцэн аль нэгэн жалах хүн хаас ухаж гаргаад жинхэн дархан хүний өнөх зааж сургаж болдгүй эрдэм гихчийн тухайд нэгийг санагдуулж хоёрыг бодогдуулан хорхойг нь гозолцуулаад юр унтуулсангүй ачаа төгөргийн ихэр давж шөгссөр шархолын эхэнд зусландаа гараад байсан монхоог дарахныг олж очив тэднийх зэрвсарсан хүнд дархны гэхэргүй ганцхан хийсэн бургасан харгэртэй дархны хясаа тэргүт алива хэрэгсэл хийгээд нүүрс ухлуур их бага хөөрг айлнж харагдсангүй гагцху баруун хатвчнад нь хааны нүдэнд шургуулж орхисон хоёр сэрэг өрлөбөл хөх төмөр ирхшээсэн дархан айлыг элтгэх ганц ээд болно 50 нөлөөд ахиж яваа бололтой улаан үдэлсэн хатингар хөх хүн суув. Арвад насны охин хүү хоёр гарч орон гүйлтэн. Минд усаа мэдэлцэд хуруу чиний цоожинд нь хэрхэн бүдрснээ ярин учир явдла хэлв. Тэгээд дэ цагаан мөрт ламахас дэдэлсэн хев хадган дээр Хоёр ширхэг бор халзан 25-тын дэвсгэрт тавайд. Аха дархан таны эрдэм чадлалд биширлээ. Өчүүхэн би өдий хүртэл өөрийгөө дархан хүний хийдэг бүхнийг чадна хэмээн ирэмшиж явжээ. Гэвч мэдэх чадах маа хязгаартайг таны ганц цоож надад ухуулов. Тархин дундуур татаад -та авах шиг боллоо. Өнөө танд шав болж Тоогоо гүцээж дундуураа дүүргий хэмээн болгооно. Гэт хадга барьлаа. Монхоо ног харин хөдөлсөнгүй гансныхаа бохиг сэтгүрдэн суусар байлаа. Балжир дахран өвдгөлөн ойртоод улам тонгойн хадгаа нүүрэнд нь тулгах шахам дахин өргөв. Зявац хойшо төр суучих тэгэд ярилцъя гэх үед балжир дархан шантарсангүй хадаг юугаа өргсөн хിവэр байв алт мөнгө амлиулдаг арговын цоо тай дархан балжир гэж тааж ээн харин би бол таны дэргэд өчүүхэн эгэл нэгэн хөх төмөр нүдхээс цаашгүй билээ утаж хоёулаа хоёр үг солив гээд ер хөдөлж өгсөнгөө. Балжир дахран түр хойш суугаад гэхдээ эгзэг таарвал хэзээ мөдгүй хадаг төгörgөн өргөхөд бэлхэн өвөр дээр нь тавив. Гэвч үнжиж хоноодч монхооног дахранас ам алдулж чадсангүй. Би бол хөх төмрийн л хүн. Яахан чамд сургах вiläэ цаагч юу баг вүлэ гэд хавтуулсангүй аргаа барсан балжир дарах намр нүүж ирээд танаатай айл өвлжий гэсэнд өвөл хайрын биш бол боллог үүтэй өвлд ганц нэг таго цайлтхал байх тэр үед миний дарахыг хараад та юунд ирвдэ хэмэн харамсахгүй аваас яа гэхүү Байна. хэсэг Нэг байна. Нэгдүгээр хэсэг төгсөв. Тайбар. 1. Байн сүм. 1930-ад оны үед байгуулагдаад 1959 онд Түмэн Наран сүмдтэй нэгдэн Халиун сүм болон Шинээр зохион байгуулагджээ. Байнсүмн өнөөгийн Говьалтай аймгийн Халиун сумын Олонбулагвагийн төвд түүд, төвлөж түүд, багжээ. 2. Уранхны монхооног дарахн. 1900 оны үед Уранхайн Дайчин Бейсийн хошуунд төрж, бугадсүнд амьдчугаад да, 1959 он орчим бурхан болсон дарахн. Монхооног дарахны тухай олон домог, хууч ярээ үлдэжээ. Монгол Уренх аймгийн Дайчин байшин хошуу. Говьсгай аймгийн Бугод танхил сумд бүхэлдээ Алтай, Төвөрг дарв, Ховд аймгийн Цэцэг дарв зэрэг сумдын ихэнх нутгийг хамрсан томоохон хошуу. Анх халахын үндэс болсон гэрсэнс Жалайх хунтайжин отгон хөвөн Саму бумаганг эзэмшилд зарим уран хаатгууд нэгдэн үүслээ тавьжээ. 2. Бич Алтай сум. 1946 онд Тамц сумаас тасалж байгуулсан сум. Хожим бугд сум болсон. 5. Лан. Манжичн улсын үед Монголд нийтлэг хэрэглэгдэж байсан хүндийн хэмжүүр юм. Оролцоогоор 30 орчим грамм жинтэй дүүн. 6. Өгөөмр тойрог тонголог. Шаргын говийн баруун хөвөний тэгш удам талууд. 7. Хяса. Уран дарахчуудын төмөрлөгийн зүйлийг хайлуулах шаардлагатай бяцхан зуох хөргө тавьж шатаах салхин хийгээр шатаах хоёр зүйл байдаг 8 сэрхэн хөрг нас гүйтсэн эр ямааны тулмаар хийсэн хөрг 9 өрлөв цомб дарахан засагт ханд ийм нэрти алдарттай дарахан байсан тухай хооч бий өрлөб гэдэг нь Халуун төмөр болон юмыг хавчж барьхад хэргэлдэг шовх хошуута эргүй хайч мэт хавчдаг дархны нэгэн багаж юм. Арав Засагт ханы тажон дархан. Засагтхан аймгийн Эрдэн бишрэлт Засагтханы хошуунд ийм нэгэн дархан байсан тухай там том сураг бий. 11 Арин хүрээ. Засэгтхан аймгийн төв хүрээ. Төвөрн өнөөгийн Алтай хотоос 10 км орчим зайд бие. 12. Барунлам. Дамби жанцсан буюу Чаа ламыг энэ нутагт барунлам хэмээн нэрлэхэн бие. 13. Орс ланжуу. Арс винтав 14 Хонгор толгой Олон булгийн хоолын зүүн урд үзүүрт байх элсэн толгой 15 Цагаан мөрт ламах Ном бэлэгт нэвтэрсэн их мэрэгэн хүмүн төр цагт өгөөмөр хавар амьдрч байсан гэдэг Зөхөлөг бичсэн Баасынгийн амин чимэд уншсан эрхэм баярын батдорч үргэлжлэл би